шидэлтийг өнөөдөр багаараа тий шидэж байгаа. Үнэхээр тааруу шидэж байна. За бэлгүүнийг оруулаад ирсэн байна өсгөлийн уягаас. За чухал үед бол мэдээ шийдвэр гаргалт яалтчгүй туршлагатай тоглолт. Дөрөвдүгээр үе. Инхүү эхлэж байна. 69 69 харьцаатайгаар тоглолт маань тэнцэн эхлэж байгаа. Үеийн эхний толгой өсгөлийн уягаас эхлэж байгаа. Батулга шидсэнгүй. Бэлэг ундрах. Энэ одоо дундаа шидсэн. Дундын да шидэлтэй алдаж байна. Самбарт. За Саандар сас гартурга уналтаа болсон. Хоёр тургуулаас ерөөдөө нэг нэгээл яваад байна да. 36 34. Мүр. Товтлогоо өнцгөө базраанд хоёр дахь боломж. Хоёр тогтох зөрөөд орсон төгсгөлөө алдсан. Жон Самбраас хурдан давтгоонд. Аарон Джонс өөрөө яваад орсон хоёр нэг. Батлаг. Мүр. Голоор сугар сүлгүүгээр